хамт байгаарай. Өнөөдөр шоу нэвтрүүлгийн 3 дахь өдөр Нямгарэг. Үзэгч та бүхэн оролцогчдийн маань улам ширэн өрсөлдөөн, илүү тэмцэл, баг тодрох үл ойлголтыг энэ дугаараас хүлээн авч үзэх болно. Садан хороолол өглөөний 8 цаг 55 минут. Өнөөдөр бидний хувьд 3 дахь өдөр маань эхэлж байна. Тэгээд өглөө босоод ямар ч байсан өчигдрийнхөө хоолыг халаагаад идчихлээ. Одоо нүрээ янзлж байна. Өнөөдөр манайх хөлдөөсөн бүтээгдэхүүн авсан байгаа. За тэгээд миний бодлоор хөлдөөсөн бүтээгдэхүүн маань бас жоохон хүндрэлтэй байх гэж бодож байна. Ягаад тэгэхээр мөнгөнд дүн шингээдгүй учраас хичнээн олныг зараад бас хэцүү байх гэж бодож байна. Тэгээд нөгөө хоёр маань юу гэж бодож байгаа юм бол бас бүгдээ очиж хамт асууя. За, өглөөний минь. Өглөөний. Сайхан амцсан уу? Таагүй. Та өчигдөр юу өхөл бөмбөг үзэжсэн уу? Тий, уг нь өөр онгод оролт гэж өөр төлөвлөгөө зүйлдэг гэж бодсон чинь. Онгод орсонгүй шүү дээ. Та үзэх нь буруу юм шүү дээ. Одоо хоёрд найдан да. Хэдэн цагт унтсан? 3-д өгсөн баха. Тийм үү? Тий. Садангийнхан маань яасан намгүй байна аа. Бүх зүйл нь цэвэр цэмцгэр, өчигдөр өглөө их л эрт тосцоосон, бүүн инээд яриг хөр болж исэн чинь өнөөглөө нэг чимээгүй харагдаж үзэгдэхгүй баг чинь. Садан багийн гишүүн жүжигчин Эрхэн Баяр гэртээ хоноогүй тодорхой боллоо. Ямар нэг юм болсон юм биш үү гадаа? Багийн нэг гишүүн байхгүй байхад ямар их өөрчлөлт гарч байна. За яадаг ч вэсэн чантарч болохгүй шүү. Эрхэн Баяр маань 10 цагт ажилдаа ирнэ гэж найдаж байна. Би бас арай л ихэнтэй ирсэн байна ер нь. А яадаг бол нөгөө цаанаас дүрм товц өгч байгаа. Жишээлбэл одоо потолог гүрдэх малгай. Тэ? Тэгээд яг энийг яг өдөр болго өмсөх учраас миний авчирсан бүх хувцсууд шаардлагагүй юм шиг байна. Би бол яг нөгөө хадчихна ингээл алин тоглолт муулаар явахтаа бол бүхэл юм ширээ яваад сурцсан учраас бүх юм аваарчгүй. За ингээд үзвэчтэй манай багийг дэмжээрэй. Манай багийн нэр бол Содон баг. За одоо би яг ажилдаа гарах гэж байгаа учраас та бүхэн одоо миний өрнөөс гарна уу? Юм уу бэлдэх гээд басхгүй л да. За. За, сайн байна уу? Өглөөний мэнд. За ингээд өнөөдөр манай багийнхан өчтөр хөлдөөсөн хүнсийн бүтээгдэхүүн байсан. Өнөөдөр болохоор шингэн хүнсийн бүтээгдэхүүнд гарна. А тий өчтөр бол миний хувьд үнэхээр суралцах өдөр байлаа. Өрсөлдөх гэхээсээ илүү. Өнөөдөр харин бид нэр хой хөвдөө өөр өрсөлдөх гэсэн мэдээлэлд олсон болохоор илүү сонирхолтой, илүү хөдөлгөөнтэй, илүү ахаалчтай байх болоо гэж бодож байна. Шихмах маань өнөөгдөө бүсэн ч юм байхгүй. Тэгээд бид нэр хамтдаа Tesla компанидэр уулзах гэж найз чинь тэгэхгүй бол бид хоёр хоёулах наа үнэхээр барахгүй байлаа. Өнөө гайхамшигтай борлуулалтын адны хүмүүсийн бүр үнэхээр бишрмэн нэг юм байна. Бид гурулаа ирнэ. Өчтөр үнэхээр айгүй их ядарсан. Гэтэл тэр их ганцаархнаа бол бүгдийг амжилтдаг гэсэн. Биднээс ч илүү их олон газраар орж илүү их олон хүмүүстэй уулздаг баг. Тэр борлуулалтын адны ажилд бол үнэхээр өнлөвчтэй ажил юм байлаа. Та бүхэнд 100% байгалийн гаралтай жимсний 100 жимсийг санал болгоё. Түрүүлээгүй, хугацаа өнгөрсгчгүй, оригинал жимсний инхүү жиус нь биологийн төвлөсөөр баялаг учраас таны эрүүл мэндэд шийдэг үйлчилгээтэй. 100 зэрлэг жимсний ундаа. За өглөөний минь ажиллаа гарах гэдэг ганц нэг өндөр шарж ичих гарах гэж байна. Энэ одоо манай сойрын өглөөний чансан цай. Энэ дотроос нь 5 идэ гарч ичих шээ. Тэгээ давс байхгүй. Давсгүй гэхдээ давсгүй нь яах вэ? Давсгүй муухай шээ. 5 идэ. Энэ амар уучих гисэн тийм нэг цай. Арай ааш цай шээ. Наач өдөр хаал утнаач дарах шээ. Манай чи нэмэгдэн шүү дээ. Нээч чи. Наадлаа камер харахаараа угааж байгаа. Сайн юугаар хөглөрүүлээд байж байна. Намаг угаагээл загнаал нүд нүргүй зүгээр загнаал намаг. Энэ хоёр чинь намайг л базаад идэв шүү дээ. За битэг хутлаа яагаад. Инк тег гээд намайг л хутлаа камер дээр харахаараа. Одоо камер та нар түр гарлаа. Битээр энэ болно л шүү. Алдахгүй тийм шүү дээ. Хоёлаач чи нааша нааша. Цааша. Энэ юм дээр айсаа л дөө. Нааша. Цааша. Аад наа нуугиш манай нуугиш. Тэ пайтын дээр яаж өргөө зэрэг нь харсан бид дээ. Я дээр хоохид хэлэн босгож бэлхэс. Өглөө гар ингээ онцоо. Би аа. Энэ цаг утсан байхгүй юм манай хоёр айгүй өргөө.
Тэгээ энэ ахыгаа ямар могод бүр юм юм. Яагаад адилхан цуг хийчих юм гэм үү? Бис ягаад чи энэ ахыгаа чишээ юу гэсэн бэ? Гөөгөө ингэсэн байхаа. За таа юу суултаа. Арай болцсан. Бидний дэмжиж байгаа дэмжигчд үзэж таа бүд итгэлийг бид нар алдахгүй. Тийм ээ. Алдахгүй. За баярлалаа. За бид гуру бараагаа аччихлаа. Заримгийнхаа үйлдвэр дээр ирээ. Заримгийн аччихлаа тийм. Аха, гайгүй юм шиг байна. Йо, юуны хувьд, жингийн хувьд хөнгөн мэд юм. Харин хөнгөн юм байна. Хөөх, Содон багийн гişүү жүжигч Эрхэн Баяр багтаа эргээд ирж. Ашгүй дээ. Эрхмигийн маань царай нэг л зүйлийг бодсон шинжтэй тавгүй харагдаж байх чинь. За ямартай ч ирсэн чинь сайн байна. Дахиж биднийгээ битгий сандаргаарэ. Багийн гişүүн чинь хичнээн хөөртэй байгаа бол. За тэгээд нөгөө өнөөдөр сонгоо харихын дүүрэг дээр борлуулалт хийхэр болсон байгаа. Ингээд бүгдээрээ ажиллаа гарахгүй бол бас цаг оройтх гэдэг. За авцгаая. Маш хөөе маш хөө бичи машина би барина шүү би барина би барина баримттай шүү зүгээрээ би амгаагад бол арай гайгүй барина 10 цаг 20 минут Тесо компани үйлдвэрийн байр багууд маань бүгд бүтээгдэхүүний ачиж дуусжээ гараанда бэлдээрэ өргшөө бидний бүтээгдэхүүн маш шингэн бараа байгаа тэгэхээр эхний дэлгүүр дээр орсон Өнөөдөр бол зорьсон борлуулалтынхан дүнг бид нэг дэлгүүрт хийж авлаа. Ингээд амжилттай эхний дэлгүүр бол амжилттай шүү. Баяр цогтос өдрийн мэндийг үргээд бас бидний бас энэхүү сайхан айлгын тийш шоу сайхан дэмжиж чимжээс анхны бодлоо авч бас мундаг бодлоо авалт хийлээ. Хоёр дэх ингэж бас ажилмаж л хийгээгөө. Хоёр дахь хоног дээр одоо л илүү бүр ирч хүчтэй болсон байна. Гэхдээ нөгөө бид эцсийн юм урлын хүмүүс ч болоош нэ. Энэ хөө өргөж хаан ажил баг хийдэг. Хайцангуу баг хийдэг. Өнөө өглөөс би болорсон байсан жоохоо. Одоо ингээ болраа гангой энэ хөл гараад. Хичээнэ. Өнөөдөр зүгээр анхны юм бол амар өндөр өнөр хамгийн их гүлийг хийлээ. Тэгээ энэ дэ урамшил өнөөдөр бүгдийн нөгөөдөө бүгдийн ардаа хайнаа. Ханшил. За А бид гур хамгийн ихнийхээ дэлгүүр дээр ирээд дахиад тааваад өргөсөн хийжин. Одоо яг одоогор. Тэгээд ерөнхийдөө нөгөө зарим зүйл болохоор илүү ингэж одоо нөгөө байшингийн хундам цогдөг шиг ингэж өрөхгүй бол нурах аюултай байх юм байна. 8 хагарч ихний дэлгүүрүүдэд дажгүй сайн борлуулалт хийж эхлэв шүү. Мундаг байна залуусаа. За өчигдрийн бидний одоо борлуулсан үйл ажиллагаанаас өнөөдрийн энэ зарагны худалдаа бас ямар өөр байдаг ялгаатайг бидний эхний энэ худалдаа авсаар одоо мэдэрлээ. Ачаа бараа маань масын хувьд жин хөнгөхөн учраас аль болох хурдан шалгамгаа хөдөлгөх жоход байт юм байна. Ингээд эхнийхээ наймыг одоо амжилттай хийлээ. Одоо борлуулах одоо үйл юунаас 100% одоо давуулж хэмүү. Тийм эсвэл учраас одоо цаашдаа гоё явах хаа. Хүй тэр хөөрч байгааг нэ. Өглөөний дуу муутай байсан шүүдрээ тунгих баяртай байх чинь сэтгэлд нь хүчтэй. Маш баярлаа. 1 сая 25700 төгрөний борлуулалт хийлээ. За энэ тийм болохоор одоо манай Содон гэдэг багийг бол маш сайн амжилттай дэмжлээ. Тэгээд танд бол амжилтсэн бизнесийн маш өндөр амжилтыг хүсье. Ягаад гэвэл та энэ Тесогийн энэ маш зүү бүтээгдэхүүнүүдийг авсан байгаа учраас удахгүй бол борлогдоод дуусчих. Тэгээд одоо ерөөсөө маргааш нэг өдрөөс дахиад хүрээд ирэх шүү. За. За баярлалаа амжилт хүсье. За. За. Өчигдөр зайрмаг зарж нормо давуулан биелүүлсэн Содон баг өнөөдөр Тесо компани үйлдвэрлэдэг 18 нэр төрлийн шингэн бүтээгдэхүүн борлуулах даалгавартай. Заримгийн бодвол жингийн хувьд хүнд шүү. Амжилтад давтаж нормо давуулахын тулд хичээх хэрэгтэй дээ. За манай хүмүүс яг өнөөгдлөө жоохон ажиллаж өгдрөөг өнөө айл дүүргийн хувьд одоо яг тодрог өн. Маргааш өчигдөр бол маш нарийн тий чанд зохион байгуулалттай явж байсан. Нэг хүн маань захиалгаар нэг хүн өрөлтөө хийгээд нэг хүн маань бараагаа зөөх байршуулах гээд бүх ажлууд маань хоёр төвж байгаа. Энэ хуваар маань бас жоохон өнөөгдлөө бол яг алдагдсан байна. Гэтэ одоо бол жигдэрч байх гэж найдаж байна. Би яг хөө тэгэл хуураас өгсөн нэртэй мөртлөөс 12 кг жинтэй. Тэгэл энэ чинь юм дээшээ даашаа. Эхэндээ хоёроор зөөж байгаа сүүлрхөө ядраа нэг болчихлоо. Тэгтээ гайгүй. Өчигдрийн булраа харин гараадах шиг шүү дээ. Өчигдөр ас зүгээр ундаа гэж шидлээд өнөөдөр бас инглээ. Тэгтээ гайгүй. Тэг ер нь бол тэгтээ хүмүүс чи хийж байгаа ажлаа сурчдээ шүү дээ. Бас бидний хийдэг ажил тедэрт хэцүү. Тэдний хийдэг ажил биднэрт хэцүү. Тэг. Тэгэхээр
Ер нь бүгд хэцүү штэ. Тэвчээр бол хишигдлагийн тэвчээр тэмээ хоёр ажиллах штэ. Хөөх, тэмээтэй өөрийгөө зөөрлж яадаг тинхээтэй дуучин бүсгүй маань альва зүйлд тийм ч амархан бууж өгөхгүй дгээ. За, бид нар алтан төвшгэд энэ хүнсний дэлгүүр дээр ажиллаа үргэлжлүүлээд явж байгаа манай хоёр бүтээгдэхүүнүүдээ зөөж ин тэгээд сая энэ дэлгүүрт манаас 1-2 бүтээгдэхүүн авахгүй гэдгсэн. Тэгээ авахуулахын тулд одоо нэрстэй Айбери болон Элитгийн хоёр зарим авахгүй гэж бүр гүрээгээд үгүй гэж тэгээдсэн. Тэгээд бид нар авахуулахын тулд бас авьяасаа үзүүлж тэгээ авьяаску гуру юм юм аа чааваса чихэртэй зармаг шоколадтай зармаг Гинтийн нэг тийм сонин үйл ажиллагаа хийлээ. Тэгээ ямар ч хэлсэн баяртай байна. А одоо дараагийнхаа дэлгүүрлээ яваа. Тэнд бас сонин садан зүйлүүд болох байх гэж бодож байна. Та бүхнийхээ итгэлийг алдахгүй. Амжилт. Бамбар. За, марга хоосон байгаа юм байна шүү дээ. Та нар өрштөл тийм ээ. Тесогийн заримуудыг мэдхи юм чинь. Бүх юунаас нь оруулаад ирэх үү? Ямар юм юу гэнэ ах уу? За. Өөрөстэй бид нар өрөөд өгнөө сайхан. Чөхөртэй зармаг, цэцгийтэй зармаг. Манай октод энэ дөө. Тэсэгос болохоор нөгөө затэя тас. Аа тэгээд голд мэлх хөрөөс үү? Аа. Цэцгийтэй тас юу нэр гаралтай? Гаралтан гайгүй шүү дээ. Үс тастай харьцуулахад ер нь бол үнэн боломжийн болохоор тийм ер нь бол дундаж үнэтэй болохоор үс тасыг бол гаралтан гайгүй. Борлуулалтаа өндөр их тусмал одоо бид тэр анаа дэж нэл гэсэн үг. Тийм болохоор та одоо юу гэдэг борлуулалтаа өндөрл хийж өгөж тусуулаарай гэж үсэ. Тийм затэй тусуугаа литрээр аваа тийм үү. Сатун бат сатун шүү. Бүгдээрэнд нэжил төстэй мэдээллийг бол өгсөн бүтээгдэхүүн танилцуулга. Урлагийн үнс гэдэг утгаараа одоо амны хайрцаг бүхэл одоо үгийн баялга ашиглаад одоо өшөө баяжуулж өөрсдийнхөөгээр хэрэглэгчдэд илүү ойр байх талаас нь болов янз бүрийн байдлаар тайлбарлаж байна л да. Тэр нь ч гэсэн үр дүнтай байгаа учраас холтаа болтууд бол бас өндөр хэвчих. За, манай багийн хувьд бол одоо өнөөдөр 7-8-9 төгтлгүүрээр бараг орж явах шиг байна одоо. Нэг хүн биш учраас үдэл санааны зөрчлөнг гарах хэрэгтэй тохиолдол байж лээ. Гэхдээ энэ үл ямар нэгэн байдлаар тийм хор шарны зүйл биш. Цэвэр одоо үйл бодлын зөрөө ажлын арга барилаа яаж хийх вэ? Ямар арга барил сонгох вэ гэдгээс шатгаалсан тийм төслүүд гарч байна л та. Гэтэ манай баг бол ялна. Зайл. Шүүдрээ минь юу болсон бэ? Ямар нэг асуудал гараа юу та? Ганцаараа сууж явах чинь. За, 240 цаг градит шоу давшаа багтай 2 дахь өдрөө шүүхчээр ажиллаж байна. За, өнөөдөр давшаа баг бол айс маркийн зарим барилдсан байгаа. Тэгэхээр ихтэй бас одоо манай багийн хувьд маш сайн ажиллаж байна. Ихээр сэтгэл хангалуун байна багийнхан да. Хүүе. Тэгээд оо яна. Хай хай. Сайн байна уу? Би баяртай. Ой би яна уучлаарай хажинаас нь орцсон уу? Зүгээрээ за. Яна манай менежер уралчгүй те. Менежер уралдуул тэгээ ананаас асуусан биз дээ. Баяртай мэдээлээ. Яг энэ дэлгүүртээ шарт хатгийн хүнсний дэлгүүртөө ороод гуугаад эхлээд бол ерөөсөө зөвшөөрөхгүй байсан. Угээ ахгүй ингээд манад ингээ байгаа гэх. Тэгээд ятгсны хүчинд 7 төрлийнхөө бүх бүтээгдэхүүнээс 2-2-ыг одоо нийт 14 хайрцаг бодлохоор очлоо. Эн чинь бас амжилт шүү. За би юм зөөлөө. За манай багт өчигдөр нэлээд туршлахгүй бас багаар ажиллаж чадрын үед нэлээд дутмаг байгаад байсан. Энэ сар яг өнөөдрийн үед нэлээд чамртай сайн болсон байна. Багийн ажиллагаа өнөө сайн байна. Йой. Зя. Итээ амжилттай. Амжилттай та. Наа ч одоо юу вэ? Амжилттай, үнэхээр амжилттай. Дөрөв дахь юу дэлгүүр орлоо гэхэд ийм амжилттай явж байгаа юм шиг тий. Тий. Өөр дөрөвсний чи олон үнэтэй. Манай ихснэр бас сайн цогцолтой ихснэр. Үнэхээр хүмүүс бас айгүй гоё хүлээж авч байна тий. Үнэн ч гэсэн үнэхээр тус юм болж байна. Зя. За ингээ дараагийн юм руу явна. Дараагийн юм руу гэлцээ. Хөөсэй юм уу? Хөөсэй. Нэгүү сайсан. Аа. За баярлалаа. За баярлалаа. Бид нар одоо юуны энэ чинь нисгэн чи биш үү? Ярмгийн энэ чинь явж байна. Тэгээд яг энд бид нар ийм өндөр боллт гэж бодсонгүй. Таймшигтай өндөр боллт. Бид хаппи. Хөгн хаан. Сайн. Сайн хөгн хаан.
байнгын хүмүүс миний өрөлд таалагдж байна. Энэ бүгдээрээ ингээ миний өрсөн. Тэсэ компани чацарган, арц, су, үлэмжийн чанар гэдэг энэ олон бүтээгдэхүүнүүд байна. Цаа ингээд жирэтл нүрчлөө. Дараагийн хугаа явъя да. Масад юунаас бол нэг сая төгрөг байна. Тийм ээ. Оо, яа. Дооны үгийг сольж дуулж байгаад чамаагүй найрчихж байна шүү. Миний ихчээ гэж дуулж уйрааж байгаа л бараа газарчглаа. Цэргэлэн цанг яалтай байлээ. Энэ чинь шоу уралдаан шүү дээ. Тэмээ шиг тэнхээтэй хишиг талаа мөчөөгөө өгөхгүй л гүйж байна гэж. Дэд хаша хаша. Хачуугаар нэ нэ. Лугаач та хулгаач та юм нь авчих гэдэг. За нэг нь оруулах. Хоёр шүү. А энэ өөр үстэй. Хава. А энэ өөр үү? Ингээд нэг нэг. Одоо бүр илүү ажилламаар шүү. Яг үнгэ урам өгөөд хүмүүс 3 4 саяар ингээд бараа хөдөлж яваад болохоор. Тийм болохоор бараа хөдөлтөхгүй хөдөлж авахгүй бол заас ингээ хасагдвал хасагч идэв гэж бодохоор тий. Аваадаг болохоор аваадаг болохоор тий. Хийгээд юм шүү дээ. Дараа нэг хана амжилт. За хэл. Одоо юу вэ? За бид нар ажиллаар л байна. Тэгээ би бас яг энд юугаа тооцоогоо авах гэдэг чинь тэгээд энэ хараа. Сая би өрөлт хийж аваад энэ яг юунд ингэ зүсчих вэ мэдэхгүй байна. Заяаг уу маа юу ч хий сураагүй н хараа. Ингээ зүсээ хийчих байгаа хгүй. Огил аваа хийчих юм ердөө. Юм хийж чадахгүй шинж чинь энэ чинь. Ичмээр энийг үзүүлэхин чай шин. Гэтэе ер нь ингээд юм хийж чадахгүй ийм цагаан гартан байна гэдэг өцөлж байгаа. Тэгээ сая мөсөнд нь харин авчих шиг болов уу? Мөсөнд нь л яачих шиг боллоо. Хэцүү юм байна. За ингээд танаа дэлгүүрийн хамт олонд зориулаад Энэ сайхан өдрийн жаврын үргээгээд та бүхэнд үлэмжийн чанар хэмээх сайхан тог зориулъя. За. Үлэмжийн чанар тог оронгоно тунамаад тод шигээ хооно үзэгсэн тай төрсөн Сараги чинхоно уцэд уцэд ханна шоуги аунхо сэ Тэрхийн тарин уншсантай адил боён хураадгаа гэгддэг үлэмжийн чанар дууг сайхан дууллаа Маржингоо.
Үлзэд дэлгүүр энэ өдөр үнэхээр азтай байна шүү. Жавраа үргэлгээд авлаа. Ах шиг орлого арын байх үзье. Маш их баярлалаа. Тэгээ ерөөсөө тийм бид ч бас цаг хугацаатаа уралдаж байгаа шүү дээ, тийм ээ. Аль нэг цагтаа багтаад олон дэлгүүрээр оролцох тийм ээ. Тэр хэмжээгээр мөнгөний борлуулалт орлоо гэсэн дээ. Бас энэ бас их цаг алдаж байгаа юм бол энэ юу байна? Тооцоо. Тоо ширхгийг үлээж авах. Тэгээ батанаас батааны хооронд тийм ээ. Ингээ шилжүүлээ мөнгө төрөг тоолох, мөнгө төрөг хамгийн нэг бараа үлээж өгөхөөсөө ийд явагдаж байна. Одоо энэ манай энэ манай энэ маань л одоо авчих шүү дээ өөрхий. Араа жоохон тоон дараа гайгүй. Бид дээр үл явах таас таавал гэцүү шүү дээ. Манай урлагийн хүмүүс ялангуяа тийм ээ. Юу вэ? Би чинь таван хагийн тоон дотор би тооны машин хэрэгэлдэггүй заа юу. Тэгээ зөвөр надтай байж заа юу. Уусаа тэгээ энэ үнтэй бас л гэцүү шүү дээ юм тийм ээ. Болч нь болчих. Уусаа болохоос болохгүй нь тийм ээ. Тоосон төсөн сайхан яаж байна. Сайхан байна. Слава, манка, сакура зэрэг хуурай төрлийн бүтээгдэхүүнийг харин ч нэг борлуулж байна да. Энэ парк 7 сая гаруй. Би 7 буудлын эцэс 7 сая гаруй хийчлээ. Юу хийвдээ? Өөлөд явах гэх нөгөө багийнхан. Тийм. Нэр нь гоё тааруулсаа 7 буудлын эцэс 7 сая хийхгүй л хиний юу болох вэ? Тийм ээ. Гоё байна. Гоё. Ашиг өч улам амтгатаад өшөө зармаар одоо цаг яагач хөл яв нэ явсан дахиад цаг дотор нэг цаг дотор яаж гүү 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 байхгүй өөрийнхөө хоол идэв хоол бодохгүй манай нөгөөх нь бас лайхтай шүү дээ бүх цаагаар бүх амьдлаа энэ хүнлээ а дээрээс нэмэлтээр битээр орно ингээл ер нь л ингээл толгойн гурван чулуу шиг ингээл хийж та гуру аль нэгийг заавал хасах шаардлагагүй аль нь асуу аа та гуру аль нэгийг заавал нэг нь одоо хүннэ та нар саналаа өгөөч гэвэл За. Илрүү яв. За. Нүхтөө борлуулалтын цагаар юу хөлбөн бөгөө. Шүн зүүүлээд хонсон гэсэн тохилохгүй бол төвчихгүй нү. Ямар ч асуудалгүй ойлгож байна. Одоо зөвөр өглөө бид нар 9500 тий. За 100% бараагаа бид нар аваа гарсаа. Машин дүүрэн бараа аваа гарсаа. Одоо ерөөс энэ цөөхөн бараа үлдсэн байна. Өнөөдрийн хувьд бол маш их хэрчинтэй ажиллаж байна. Тэр тусмаа өнөөдөр шингэн бараа гэдэг бол өнөөдөр одоо маш сайхан байна. Тэгээд энэ Viva City үлдсэн хэрэгэд дэлгүүртээ одоо бид нар одоо цагид болж байна. 3 болж байна. Бид нар нэг жоохон цай уучаад замаараа 2 дэлгүүр ороод шууд цэцэглэлд хүрээл орно. Гайхалтай юм жин. Очоо жоохон дугуй унаа байж чи. Манай байгууллагаас асуудалгүй үлдэх юм байна гэх шатндаа. Амжилт. Садан багийн гишүүн Эрхэн Баяр маань дуу хууртаа их л эрч хүчтэй байна гэж. Садан өнөөдөр дахиад нормод авуулах юм биш байгаадаа. Яарсан ч шинжгүй их л тайван итгэлтэй байх ч нэ. За манай реалити шоу маань үргэлжилсээр байна. Хоёр өдрийн борлуулалт Милко баг амжилтаа хийж яг удагийн байдлаар 14 цаг 26 минут. Бид нэр 15 цаг 00 минут гэхэд бүх борлуулалтыг зогсооно. Тэгэхээр одоо 5 дахь дэлгүүртээ орсон борлуулалтын дүн бол маш өндөр байгаа. Ерөнхийдөө бол цаг орд тусмаа багуудын сандрал ихсэж байна. Тэр хэвээрээ бас бол манай багийн тоглолтоос баг зэрэг өвдөгдөж байна. Зарим нэг одоо өрлөлтийн ч юм уу эсвэл бүтээгдэхүүн төрөлжтэй алдаанууд ихнээсээ гараж ирж байна. Энэ улам бол бүртгэгдээд явж байгаа. Сүүлд нь нийлбэр дүнгээр борлуулалтын орлогын дараа энд эдгээр оноонууд бол бас дүгнэгдэх байгаа. За 11 минут 20 секунд дутуу энэ хооронд тооцоо гар дээр аваад тулгалт хийж амжихгүй бол захиалга хүчингүү 11 минут гэлцээр. Милко баг уршаа. За одоо яг 3:20 болж байна. 4 цаг төл дээр цэцрэг түрээлэнд очих хэвээр. Ингээ сүүлийн дэлгүүр дээр ирсэн чинь ашгүй энэ дэлгүүрийн хамт олон бидний одоо юг ойлгоод хэмжээ туслаагээд сүүлийн 10 хэдэн хайрцаг зармыг ахаар боллоо. Ингэснээр бид нар 100% амжилттай өсөх гэж байгаа. Тэгээ одоо нэг шүүдэр яг ойллаа. Ойлцсан байна. За ямар ч юм амралтанда хүрлээ. Тийм баярлалаа. Яг нөө цаг хугацаа амар тавчаа. Ямар тэнэг юм бэ би өөрсдөх юм аа ямар тэнэг юм бэ. Йоо цаг хугацаа амар тавчсан. Тэгээд яг сүүлийнхаа бүх бүтээгдэхүүнийг борлуулаад дуусчихвал нөгөө 100% яг бүтээгдэхүүнээ ягаад яг товлсон амжилтанда хүрэх гэжсэн. Тэгээд бүр яг сүүлийн газар болжтэй яалтчгүй цаг хугацаа амжихгүйс учраас уучраа хэлээд ингээд тайлбарлаад
гуугаа чагчлаад гэсэн чи маш гоёөр хүлээж аваад биднийг дэмжиж ингээд бүх үлдсэн хайрцагтай зарим үеийг маань авахар болоо. Тэгээ өөр ирэхгүй баярласантай уулзлаа. Тэгээд нөө эсрэг багууд амар хүчтэй багууд байгаа учраас бас хоёрын хооронд 10 хэдэн хайрцаг үлдээжсэнс хэрэг. Тэгээд давчуу хөсөө гартал өнөөдөр ч ингээд зүтгэснийхаа бас үр ашгийг хүртлээ. Тэгээд танд маш их баярлаа гэж хэлмээр байна. Энэ бол 100% амжилт. Ийм хоосон буцаад очих гэж үнэхээр бодсонгүй. Тэгтээ амжилтанд хүрэлээ бүгдээрээ. Өрөөр гэлчин. За тэгээ. Лавшаа баг. Яс амжилт. Энэ татдаг мэддэг хүмүүсийн дагав бүтээр би ганцаараа жоохон мангар юм аа. Ууд манай нөгөө хоёр маань үлдээсэн мод гоёхгүй. Норма амжилттай биелүүлсэн лавша баг хөөсөн сэтгэлээ бүжгээр илэрхийлэнэ шүү. Мэдээж энэ өдөр худалдан авалт хийсэн дэлгүүрүүд мөн үзэгч та бүхэндээ зориулж багаа төлөөлөн мэдчилгээ дэвшүүлж байгаа нь энэ. 16 цаг үндэсний цэцэрлэгт хүрээлэн. Хайртай дотны хүндэ тэмдэглэлт төрсөн өдрийн баяраар нь Unitel-ийн дугаарыг бэлэглээрэй. 3 мөрөө байр, 3 Jeep автомашина хамтд нь хожоорой. Сонхо тавилгын ихтэлгүүр KGB Тэгбэ мэрэгжлийн хөргөлтийн үйлчилгээ. Утас 7000 1000